юм бэ? Айл дүнгүй орон цаг барий л да. А? Биш. Захиг нэвчээд өгөхлөр ангийн хүүхдийн захиг авч байгаа юм чинь баярлаа шүү дээ. Тэгэл хоёлаа ястаа маар том ширээний хойд захтан суудсан таасыг их хоолн дунд. Маша, наа садата нааша гэдэг. Явху. А? Явяа, би оруулаад өгье заа юу. Найз нь бүгдийг зогсуулсан зүгээр. Чи зүгээр хажид дагаад явж. Зүгээрээ явяа. Чи зүгээр юу ч болохгүй нэ дагаад явж. 25 жилийн дараа ингээд сургууль дээр ирсэн чи ямар сайхан байна. Харин тийм ээ. Би ч хөксөрөөд сургууль маань яг хэвээр байна шүү. Чамаг нэгдүгээр ингээд байхад чи нараа юу гэж асуусан гэлээ. Хүүшээ. Хүүе хастра. Чамаг нүрэ угаадгүй болохоор чин халтар гэд нэрлэлтийг бүгд авсан байна. Яг үнэн шүү дээ. Хүү яа на үнэн багсаа яа. Арахгүй шүү дээ. Өглөө босоод амар гэд би чин формтой голдог байсан биз дээ. Яг үнэн юм билээ. Жага. Оо, чимэг ширсэн байна шүү дээ. Цүмэр тарцгаа. Аяс осно. Яг уу чи олоогүй юу? Уу байрныхын дугаарууд арилчихжээ. Орцсноос нь орж асуу ихлээр кодтэй. Яг уу үрдсэн чи ингэж яваад би ингэ явлаа. За би лав ингэ явлаа шүү. За. Бэнэ. Байна. Чи ирж гин үү? Яг орж ирсэн. Би чанд гоё хаал хийсэн байгаа шүү. За орж ирэн орж ирэн. Аа за. Чимэгү инээдхи хүн. Чи хөрхи сохор охныг өрөвдөөч. Харуугаас би чамайг хайна. Чи минь энд байна. Намайг дахиж битгий орхиорой. Нүрийг чинь тэмтри. Зүрхний минь чимээг сонс. Гара зээчэн дээр минь наа. Хүүе, та юу хүн бэ? Сайн байна уу? Яхад ам бэ? Хүүе, би айс уу болж байгаа юм аа. Алц юм уу? Энэ юм уу? Аа за. Сайн байна уу? Юм асуугаад гэдэг үү? Асуугаачтай тэгээ. Хүүе. Үрлээ гэдэг хүн байдаг юм уу? Алга байна. Юу нэ байдаг юм уу? Байдаг. Ороод хөлөөж идэх үү? Хүүе. Ороод хөлөөж идэх та. Гараа олоо. Байж ир та. Гой хоол өнөрч шүү дээ. Хүүе юм ажи. Замаа мэдчихв шүү дээ. Яг гадаан бай та нарыг цагдаа хэлсэн шүү. Золбоо. Хаалга тайлаач. Хин бэ? Хангаа байна. Йой,
Сайн нэг хоёр хачин амтын бүр хаалга тогшоод намайг бүр айлгачихсан шин. Өрөвс хоёр амтын байсан уу? Хуй я хангаж хайчсан бэ? Хош. Осман. Чи дааш ирдэ? Чи яах гэдэг? Чи яах гэдэг юм бэ хош? Ха? Хош. Хангаа. Чи яах гэдэг юм бэ? Яа яа. Чи зүгээр ээж л да. Хангаа. Чи яах гэдэг юм бэ хош? Чи ямар муухай юм? Золбоо. Золбоо. Хош. Нимо яаж гээ? Зүгээр үү? Зүгүр зүгүр чи хайчих уу? Би чудаа хайж гээд нү. Мөг дараа чи алнаа юм уу даа юу? Йоху. Социализмын бүтээн байгуулалтын төлөө сонсож өгдөө сэтгэж явлаа. Тэгсэн ардчиллын салхи ганцхан үлээгээд хамгүй шиг хийсгэж байсан. Өтлөөр лагшин Орос руу чиж мэдгүй шүү. Зүгээр. Би энэд чөлөөний сайн ойлгохгүй байна. Систем энэ нэг юм байлаа. Хүний оюун ухаан зэрэг сэтгэлийг захран жолоод ёстой юм шиг над бодогдсон. Зүрх сэтгэлийг захран жолоод нь гэдэг тийм ч омрагүй байхаа. Эхэр хөх сургуулийн Шхөөгүй тэн би харамсдгий. Хэмдэрлийхэн анхан эзон хүлгийн зөв тэвж үгсэн сэн бол өдий таамастараа хамт байж байхмас. Тийм болохоор би өдий бол өштөн тэм шиж ох юм да хүхтүүд. Хүхтүүд. Дэзгэрийгэн хүндэлж, дурсаж, цэмөрөм, ос цайд. Сайн. Сайн. Охин маань одоо 25 орч байгаа юм. Тийм ээ. Одоо яг 25 жил болж байна. Үрлээ.
чи зөв